Одоо чиний баг 3 дахь цуврал явж байгаа маргааш ажилтаа чам. 6 7. Окей, нөгөө автобус яваад, гутал яваад одоо Нөгөө булан санаачсан булан юм бол тий, одоо маргааш ажилтаа гэдэг болонтой болсон шүү дээ. Ярилцсан. Тэр нь яа вэ? Тэр үү? Би харж амжаагүй. Яг маргааш ажилтаа гэдэг нэрний хувьд бол нөгөө маргааш ажилтаа Тэр гэдэг чинь үг чи санагдчих өөрөө заяа. Нэг маргааш ажилтаа найс нуухгүй гээл тий. Маш олон юмнаас авардаг Тий. гэж. Маргааш ажилтаа одоо эртхэн унтъя гэдэг ч юм уу те. Цаана нь дандаа нэг тийм зорилгоо явж идэг үг багхгүй юу? Айгуу гоё гэгээлэг ирээдүрөө тэмүүлсэн. Тэр утгаараа тэгэл даргатай хэлсэн тийм. Маргааш ажилтаа гэдэг болно яа гэт. Яагаад нэг чам гэсэн чинь одоо ингээ ер нь ингээ инфлюенсерүүдийг шүтэх гээд идэг нэг тийм хандлага давмгаалаад залуу хүмүүс нэг ажил хийхгүй, би 8 өглөө ирж хуруугаа дараад орой хуруу дардаг, ажил хийхгүй энэ төр гэдэг ч юм уу тий. Тэрний эсрэг өглөө яг 8 9 цагт ирээ хуруугаа дараад орой 5 6 гээд тараад ажил хийгээд энэ оронд сайхан амьдарч байгаа хүмүүс байгаа шүү дээ гэдгийг харуулах. Тэгээ тэр нь заавал нэг хүн заавал ингээ нэг тийм олонний танил амар мундаг байх албагүй. Зүгээр урдах ажлаа айгүй сайн хийгээл бай явах уу те, амьдралаас ингээ сайхан болж л байна гэдэг санааг ингээ. Тэгэхгүй бол бид нэр айгүй туйлж ирж байна шүү дээ тий. Би бас нэг тийм тийм хүмүүсээ алдаршуулах Би хэрэгтэй. бас нэг тийм хүний